хамгийн эвэнд итгэгч жүрүүр. Mongol Films Distribution. Indie Film. Үжингээс тахиарсэн. Жүжиг тоглоно. Би нэг ч залуудаа мөрөөдөж чадахгүй. Манай байр үтэл хороолыг тэр чигээр натдаг атан байсан юм байна. Шилжилт киноны найруулагчийн бүтээл. Доо авлаа. Доо аваад олж байгаа. Би нэр өөд авахгүй. Харцох. Тэдний амьдралыг өөрчилсөн тэр нэг өдөр. Байрны ах гэдэг чинь зүгээр нэг нэгнээ өргөмжилдэг. Тол биш шүү. Аа чи чагаад байна. Тэнгэрлэгт байхгүй байх. Жаргал даахгүй нухшнууд. Бүр нарийг харах хэрэг байхгүй.